Ойлгоо компанид Монголын талыг төлөөлөн 3 хүн за төлөөлөн удирдах зөвлөлийн гишүүнээр ажилладаг. Тэгвэл дээр хүмүүсийг мэрэгжлийн хүнээр солих асуудлыг 2-7 хоногийн дараа засгийн газар ярихаар болсон байна. Төлөөлөн удирдах зөвлөлийн гишүүдэд тавигдах шаардлагыг өндөрсгөх ёстой гэж засгийн газар үзжээ. Ойлголгон гэрээг сайжруулах чиглэлээр улсын хурлаас засгийн газарт тогтоолоор үүрэг өгсөн. За энэ үүргийн дагуу засгийн газрын хэрэглэх газар нараа гоё эрдэнээр ахлуулсан ажлын хэсэг ажиллаж эхэлсэн. Тэгвэл энэ ажлын хэсгээс өнөөдөр засгийн газарт ойлголготой холбоотой нэг асуудлыг танилцуулж, үүнийг нь засгийн газар дэмжсэн байна. Тодорхойлбол Монголын талыг ойлголго компанид төлөөлөн суугаа төлөөлөө удирдах зөвлөлийн гишүүдэд тавигдах шаардлагыг өндөрсгөх саналыг ажлын хэсгийн зүгээс гаргасан юм байна. За учир нь Риотинто гэх том компанитай харилцахад Монгол улсыг төлөөлөн сууж байгаа 3 гишүүн нь ядчил англи хэлний өндөр мэдлэгтэй байх шаардлагатай юм а. За мэдээж гүний ургалттай холбоотой мэрэгжлийн хүн байж таарах болж байгаа. За тэр дундаа бүр нилээдгүй одоо том төвшин төсөл үдирдсэн тийм хүн байж ийж тэрний одоо техник эдийн засгийн үндэслэл болон бусад зүйл дээр одоо нөлөө үзүүлэх хэмжээнд Монгол улсыг төлөөлнө гэж ойлгож байна. За хоёрдоорт олон улсын банк санхүүгийн одоо мэрэгжлийн хүн байхаас өөр гарцгүй. Ягаад гэвэл энэ өөрөө санхүүгийн одоо олон бас асуудлууд байна. Татварын маргаан үүсэж байна тийм ээ. А бусад одоо санхүүтэй холбоотой юм зөвлөлтүүд байна. За олон улсын мэрэгжсэн одоо эрхцөөч хүн зайлшгүй байх хэрэгтэй. Ингэжээж одоо энэ гурван тийм ээ төлөөлөлт үүрэг зөвлөлийн гишүүн маань одоо Монголын талын үүргийг одоо бидний хүсэж байгаа төвшөнд бол одоо хийх боломжтой гэдэг утгаараа үндсэндээ өнөөдөр бол засгийн газрын хуралдаанд шалгуур үзүүлэлтүүдийг оруулж ирж сайдуудын саналыг авч одоо батлах ийм хурал бол болсон. За өнөөдөр Монгол улсыг төлөөлөн Багванд, Төмөнцөгт, Батсүх гэсэн 3 хүн ойтолгоо компани төлөөлөлт удирдах зөвлөлд багтдаг. Тэгвэл энэ хүмүүсийг солих асуудал 14 хоногийн дараа яригдах юм байна. Учир нь засгийн газраас тавьж байгаа төлөөлөлт удирдах зөвлөлийн гишүүдэд тавигдах шаардлагыг дээрх хүмүүс хангаж байвал ажлаа үргэлжлүүлэн хийн, хэрвээ шаардлагад нийцэхгүй бол чөлөөлөгдөх юм а.